Бэгзэгийн явуулан алаг дэлхийд төрсөн минь учиртай. Алтан дэлхийд төрсөн минь очиртай. Аавын гэрийн амар тайвныг эвдээд би ачид эхээ 10 сар зовоосны эцэст алаг үүрэнд болж баярлуулах гэсэн юм би. Алтан дэлхийд төрсөн минь учиртай. Гэрэлд орчлонд төрсөн минь учиртай. Гэмгүй шувуудын үүрийг эвдэж өндгийг няцлаад хэрсүү сууж ухаан орсныхоо эцэст гэнэн насаа өрөвдөж зовж явах гэсэн юм би. Гэрэлд орчлонд төрсөн минь учиртай. Алаг дэлхийд төрсөн минь учиртай. Адуу манаж дассан атархан тал нутагтаа анхны дурлалтай учирч эмгэг сэтгэлээ уяраагаад аз дутаж амьдралынхаа турш мөрөөдөх гэсэн юм би. Алаг дэлхийд төрсөн минь учиртай. Тоост хорвоод төрсөн минь учиртай. Тохой чинээ үрийнхээ шүн уйлахыг сонсож төрсөн эцгийндээ авчирсан зовлон баяр хоёрыг тоо ёсоор нь өөрөө амсаж мэдэх гэсэн юм би. Тоос хорвоод төрсөн минь учиртай. Дуулам хорвоод төрсөн минь учиртай. Дуулж суугаа ээжийнхээ уйлахыг сонсож дуунд тийм чадал шингэсэн байдгийг мэдээд дуу өөрөө зохиож дуутай хамт амьдрах гэсэн юм би. Дуулам хорвоод төрсөн минь учиртай. Хөрс дэлхийд төрсөн минь учиртай. Хүлхийн зов болсон төрсөн нутагтаа амьдрах гэж хүүгийн сэтгэлээр эх орондоо хайртай байсан гэж хойч үеэрээ ам бардам хэлүүлэх гэсэн юм би. Хөрс дэлхийд төрсөн минь учиртай. Тэгээд бичлэг таалагдсан бол лайк болон subscribe дараарай. Баяртай. Баяртай. Микрофонтой болсон.